дээр ингээд 7 хоногийн дотор 4 асуудал гарч яхад яагаад энэ 3 цаг иргэнд чинь 7 хоногт 30 асуудал одоо гомдол гараад байгаа юм бэ? Тэгэхээр бидний ажлыг одоо хүмүүс мэдэхгүй байна. Өөрсдөө эрхээ хамгаалуулж мэдэхгүй байна. Тийм учраас бид аль болох нээлттэй олон нийтэд одоо хурж ажиллах хэрэгтэй юм байна. Нэгдүгüрт нь. За хоёрт нь бол бид одоо энэ хэрэглэгчдийн иргэдийн өөрсдөө татаж оролцуулж 3 сая 400 мянган орон тооны бас байцаагчтай мэд ажиллах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол одоо өдөрт ирж байгаа нэг 30 гомдол байдаг. Тэр 30 хүний асуудлыг бид шийдэж яхад цаана одоо хохирж байгаа хэрэглэгчд цаана асуудлаа шийдүүлж чадахгүй байгаа, өөрсдөө хохирж байгаа гэдгийг мэдэхгүй байгаа одоо өчтөчнөө иргэд ингээ үлдчихэйдэг. Тэгэхээр энэ асуудлыг бид бол бас хамтран шийдъя одоо гэдэг үгнээс юм уриалга гаргасан. Тэгээд одоо цахим орчинд бид нар бас нээлттэй ажиллаад хийж байгаа ажлуудаа танилцуулаад одоо бол ер нь 7 хоногийн дунджаар бол манайд одоо ирж байгаа гомдол саналын таа бол ер нь 2-3 дахин өсчихсөн. Шийдвэрлэгдэж байгаа хэрэгүүд бас өсөж байна. Хэрэглэгчт маань бол тэрийг анзаарахгүй. За ер нь бол ингээд харахаар гоё хаяг шишгтэл байх юм бол ингээд аваад хэрэгжилчдэг. Гэтэл энэний цаана ямар асуудал байна гэхээр хаанаас авсан юм бэ? Ямар орц найрлагатай юм бэ гэдгийг нь мэдлгүйгээр авч хэрэгжилдэг. Хугацаа нь одоо хүчнтэй юм уу, хүчингүй юм уу гэдгийг мэдхгүйгээр авч хэрэгжилдэг. Иннэс болоод хүний одоо эрүүл мэнд нөгөө бидний яриад байгаа хорт хавдрын өвчл нэмэгдэж байна гэдэг асуудал ярьж байна. За мөн дээрэс нь энийг идэж уугаад тэр дороо одоо хордлого авдаг юм уу, ямар нэгэн асуудал үүсвэл яах вэ? Тэр энэ дээр чинь нөгөө импортлогч байхгүй, эргээд хаанаас орж ирсэн байхгүй, үйлдвэрлэгч байхгүй болохоор хинтээ холбоо өрөх. Энэ дээр нэг одоо арабар юм уу, хеттар юм уу биччихсэн. Тэгэхээр тэр газартаа бол бид нар холбоо өрөх ямар ч боломжгүй. Монгол улсын хууль тогтоомжоор бол зайлшгүй одоо импортлогч нь байх ёстой, үйлдвэрлэгч нь байх ёстой, бүх одоо мэдээллүүд энэ дээр байх ёстой гэдэг. Гэтэл бид тэрийг одоо анзаарахгүй ингээд хөдөл таавалт хийдэг байна. Тийм учраас энэ асуудал дээр одоо бид нар аян болгоод ингээд иргэдийнээ бас татж оролцуулаад дээрэс нь хөдөл таа үйлчлэгээний дэлгүүрүүд, энэ дэлгүүрүүд маань өөрсдөө маш хариуцлагатай байх ёстой. Энэ дээр ирж байгаа тэрүүгээр өөрийн дэлгүүрээр худалдан борлуулж байгаа бараа бүтээгдэхүүнийг зайлшгүй тэр хуулийн шаардлага нийцсэн ийм бараа бүтээгдэхүүн худалдан борлуулах ёстой гэдгийг одоо шаардж байх ёстой. Цаана одоо нийлүүлж байгаа импортлогчд бөөний худалдаа эрхэлж байгаа хүмүүс маань мөн одоо энэ яг хэрэгэлд хууль заасны дагуу үйлдвэрлэл үйлчлэгээ явуулах ийм одоо тал талын оролцоо зайлшгүй шаардлагатай юм байна гэдэг үднээс энэ айныг бол санаачилсан.